Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цагийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Худалдааны ажилтан ажилд авна. Нэхий бүтээгдэхүүн үйлчилгээний стандартын дагуу худалдаж борлуулах худалдааны ажилтан ажилд авна. Утас 99-8 93-57. Үндэсний хувцсны оёдолчин эсхүүрчин ажилд авна. Хотын төв смол цэвэрхэн тоглог орчинд найрсаг хамт олон хүлээж байна. Утас 88-66-33-86. Захиалгын тавилга үйлдвэрлэж угсрах хамт олонд уусаж ажиллах чадвартай, түргэн шуурхай хөдөлгөөнтэй, юмыг цэвэр нямба хийдэг, биедан ажиллах чадвартай, жолоо барьдаг бол сайн, аялын цаг багтаа цалин өндөр. Утас 91-55-44, 88-11-264. Захирлын жолооч ажилд авна. Захирлын машиныг барина. Бараа бүтээгдэхүүний түгээлтийг хийн, дэлгүүрт борлуулагч хийн. Захирлын үндсэн үйл ажиллагааг дэмжиж ажиллана. Утас 88-11-52-16. Худалдааны зөвлөхийг ажилд урьж байна. Дэлхийд танигдсан гэр ахуйн болон тоглоомны брэндүүдийг Монголын хэрэглэгч өвчлөлөгч нарт танилцуулах, худалдан борлуулах. Утас 99-99-29. Цэвэрлэгч ажилд авна. 30-45 настай, эмэгтэй цэвэрлэгээ хийж байсан туршлагатай, дэлгүүр үйлчилгээний байгууллагын цэвэрлэгээ хийн 7 хоногийн 1 өдөр амарна. Утас 99-92-75. Авто засварын газар зарна. Утас 99-3-81-6. Үйлдвэр үйлчилгээний зориулалттай 11 өрөөтэй сэндвич байр яралтай хямд зарна. Утас 99-5-2-27. 99-19-15-89. Сонгоо архан дүүргийн 26 дугаар хороо их наранд байрлалтай ардаа 16 машины гаражтай, үсчин оёдолчингийн 2 өрөөтэй, амьдрах 2 өрөөтэй орлогон тогтворцсон 8 нэрийн хүнсний дэлгүүр зарна. Утас 96-64-54-54. Төв аймгийн төвд ойрхон халуун хүйтэн усны шугам дээр байрлалтай, 380 вольтын тогтоо, дотроо 0-той шалны халаалттай, арвыг харьцах нь 18 м хэмжээтэй, ажлын байрыг бохрын яамтай, 0-147 га газрын хамт яралтай хямд зарна. Утас 86-99-81-1. Таныг хотын төвөөс ганцхан километрийн зайд байршилтай Провано офис дурж байна. Түрээсийн үн 16,500 төгрөг. Офисын давуу талууд цэлгэр том лобби танхимтай, 3 лифт нэвтрэх чадвар сайтай, өндөр хурдны интернеттэй, талбайн сонголттой. Утас 99-181. 16 дахь хороолот байрлалтай 70-115-230 460 м2 талбайтай цэвэрхэн дулаан үйлдвэрийн байрыг бүх төрлийн хүнсний үйлдвэрлэл дулаан агуулгын зориултаар удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 99-60-33. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай, үнэлгээ өндөр, орон сууц, хашаа байшин, автомашин 99-11 дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 86-86-77. 90-86-77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр 5 тухтай орчинд зээл олгоно. Утас 77-10-20-20, 80-60-20-20, 80-70-20-20. Нандин шүтэн финанс банк бус санхүүгийн байгууллага нь 99-11 дугаар автомашин, хашаа байшин, орон сууц барьцаалсан зээлүүдийг олгоно. 3.5-5% хүүтэй. Утас 99-11-55-57. 99-29-15-14, 99-3-7-62. Хишиг бомбон инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц офис үйлчилгээний байр 99-11 дугаар барьцаалт зээл олгоно. 3-3.5% хүүтэй. Утас 99-4-76-56. Орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалт түргэн шуурхай зээл олгоно. Утас 88-97 99-122 Автомашин бол 99-11-88-11 дугаар барьцаалтан зээл олгоно. Утас 88-11-81-72, 88-11-81-70. Орон сууц объект, хашаа байшин, автозогсоол, автомашин барьцаалсан бүх төрлийн зээлийн хүүгээ 3.5 болгон буурууллаа. Утас 99-52-56, 99-5-55-98, 70-16-96-96. Манай байгууллагын сонгоо архан дүүргийн иргэдэд халамж болон тэтгэврийн дэвтэр барьцаалсан зээл, мөн богино хугацааны цалингийн зээл олгож байна. Утас 86-30-99. Шуурхай бас найдвартай зээлээ аваарай. Хүү баг таны автомашиныг өндрөөр үнэлж, урт хугацаа үеийн хатан нөхцөлтэй зээлийг олгоно. Утас 95-11-37-39, 99-6-66-78. Нэгдүгээр хороололт нийтийн байр засварын газар 3 давхар объект зарна. Утас 99-7-55-92. Дарихийн 21-р хороонд хоосон хашаа зарна. Утас 86-24-49-55, 86-90-13-99. Сонгоо архан дүүргийн хуучин 22-ын товчоо буюу Баруун аймаг Салдаг уулзаврын урд үйлдвэрийн зориулттай төмөр хашаатай тэгшхэн 2 га газар яралтай зарна. Утас 99-95-32, 99-58-85. Баянзүрх дүүрэг 28 дугаар хороо хужир болон 7 харьцах 8 хэмжээтэй байшинтай хашаа байшин зарна.
Утас 88 тэг 43 53, 99 96 44 78. Баянзүрх дүүрэг 16 дахь хороолол 72 хотгон засвар хийсэн дулаахан талбай том машины зогсоол сайн 3 өрөө байр хямд зарна. Утас 90 тэг 4 13 99. Чингэлтэй дүүрэг 9 дугаар хороо динж 28 гудамж 3476 тод байрлалтай 290 м2-д хоосон газрыг яаралтай хямд зарна. Утас 96 34 тэг 85, 80 32 тэг 85. Хужир болон замд дагуу хашаа байшин зах зээлийн үнээс хямд зарна. Утас 80 17 60 50. Өргөтгөл хийж 2 өрөө болгосон галтайгоо тусдаа үйлдвэрлэл үйлчилгээ явуулах боломжтой 1 давхрын булангийн байр зарна. Утас 99 19 72 26. 13 дахь хорооллын аман хуур хотгонд 2 өрөө байр зарна. Утас 95 85 85 65, 95 85 95. 11 дахь хорооллын 9 давхар угсармлын 1 давхрын 3 өрөө байрыг зарах буюу зөрүүг тохирч ойролцоо 2 өрөө байраар солино. Утас 80 тэг 8 30 12. Маршал Таун хотгон Кинг Тауэрт 3-аас 4 давхар дотроо 2 давхар дуплекс орон сууц зарна. Утас 88 тэг 4 60 тэг 1. Сансарт маш сайн чанартай баригдсан тоосхон мансардны 3 өрөө 59 м2-д байрыг яаралтай зарна. Үн 68 саяас. Утас 90 11 48 36. 21 дугаар хороололд орчлон 2 хотгонд дулаахан тохилог 2 өрөө байр зарна. Утас 90 18 85 73. Баянзүрх дүүрэг асаад худалдааны төвийн баруун талаар хоошоо өгсөө засмал замын хажууд дулаахан цэвэрхэн автомашины зогсоолтой интернеттэй камержуулсан нийтийн байранд өрөө түрээслүүлнэ. Төлбөрийг ямар ч нөхцлөөр төлж олно. Утас 98 18 61 30, 96 62 63 53. Төмөр замд аркта шар байрны 5 давхрын балконтой дулаахан хажуу өрөөг түрээслүүлнэ. Утас 96 тэг 2 70 10. Сансар цэцэгчд буудлын зүүн талын 3 давхар шар байранд 1 давхрын 72 м2-д 2 өрөө байрыг түрээслүүлнэ. Айл амьдрах буюу өдөр өнжүүлэх офис ямар ч үйлчилгээ явуулахад тохиромжтой. Утас 90 22 20 33, 99 63 30 98, 91 71 82 99, 88 22 15 36. Хүүхдийн 100-д 3 өрөө байр гадаадын иргэн засвар хийсэн бүрэн тавилгатай, утас интернет кабелтай 24 цагийн лифттэй харуул хамгаалалттай, галтайгоо баан 0-ны өрөө тусдаа байрыг гадаадын иргэн дурт хугацаагаар түрээслүүлнэ. Утас 80 3 30 75. Соник математик физик монгол хэл англи хэлний сургалтын төв нь хоцрогдол арилгах гүнзгийрүүлэх хаврын анги дэвших шалгалт болон эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх сургалтуудаа эсэлт авч байна. Утас 90 26 44 82. Эрчүүдийн эрүүл мэндийн бүтээгдэхүүн зарна 100% ургамлын гаралтай. Төрөө булчирхаан оншилгоо 15,000 төгрөг. Хаяг Сапорогийн замын урд актив центр 2,207 тод эрүүл мэндийн зөвлөхийн утас 99 91 54, 96 55 64 65. Өнөр дизайн компани хэвлэл хаяг рекламны цогц үйлчилгээг үзүүлж байна. Үүнд хулдаасан хэвлэл, автостикер хэвлэл, фото хэвлэл, лазер болон өрмийн ухалт, бие дүүсэг, лед хаяг, гэрэлт хайрцаг, хөөсөн самбар, өргөмжлөл, урилга, нэрийн хуудас, боршуур их бэлтгэл хийн. Хаяг чингэлтэй дүүрэг Баянбүрдээс 100 айл явах замд гэрэл төвийн урд 54 дугаар байр. Утас 90 33 22 11, 80 33 22 11, 91 48 8 8. Зэд төрлийн компани усны хайгуул хийж стандартын дагуу өрөмдөж насоосыг суулгах нь монтажлж ашиглалтанд оруулна. Утас 90 11 46 95, 88 11 31 95. Барилгын ажил гүйцэтгэх нь палкар байшин барина. Барилгын металл гавтан төмөр каркад, сэндвич барилга, угсралт, чулууны бүх төрлийн ажил, өрлөг, шавар, дотор засал, чимэглэл, цахилгаан болон сангийн ажил хийн. Утас 90 57 23 29, 89 89 15 40. Заяа төвшин travel компани Англи, Америк, Япон, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч цовлогч, автоэврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэн. Утас 90 5 21 38, 86 86 21 38, 70 21 38. 10 дугаар сарын 12-ноос эхлээд 7 хоног бүрийн 4 дахь 7 дахь өдрүүдэд газраар нислэгээр 1 дахь 3 дахь 5 дахь өдрүүдэд тогтмол аялалд гарч байна. Ингээд тулаг компани утас 32 22 50, 70 12 22 50, 99 19 20 32. Өвөрмөс давтагдшгүй загвартай Батбих хашааны 20 харьцах дөчтэй гоёлын энгийн гидро шахалтай маш цэвэрхэн гөлгөр алдаагүй блокку зарна. Сайжруулан зас чинчилсэн эдлэгээ даах хүчин чадал маш өндөр, төмөр сайтай 5 гардаг блокны ком тоног төхөөрөмж зарна. Утас 86 86 40 40, 95 86 40 40. Toyota Highlander зарна.
2013 оны 5 дугаар сард үйлдвэрлэгдсэн, 2017 оны 9 дугаар сард Америк нэгдсэн улсаас орж ирсэн бензин лимитэд мөнгөлөг саарл өнгөтэй савхин суудал люктэй суудал халаагч ухрахын камертай утас 99-19-28-40. Бүх төрлийн автомашины радиатор баталгаатай засварлана. Радиаторын дээд банк солино. Хаяг дарих руу эргээд 300 м, утас 80 тэгтэг 20 тэгтэг 8811 26 42 8881 26 42. 10-ын зузаан хантаа 425 725-ын диаметртэй сайн чанарын хуучин турбаа маш хямд яралтай зарна. Утас 96 54 72. Бүх төрлийн төмөр өндөр үнээр өөрсдөө унаагаар очиж авна. Утас 96 54 72. Хаягдл төмөр хаягаар очиж өндөр үнээр авна. Төрөл бүрийн Йонкос, ширэм турбаа, хөнгөн цагаан, зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдл төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Гүний худгийг өдөртөн шийдэн экспресс дрилинг компани утас 91 91 85 78. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ зэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарим бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна.